Заяа байцгаанда манайхан киночтны энэ удаа та бүхэндээ зориулаад 2004 онд гарсан тулаанд драм төрлийн Once Upon a Time in High School буюу Ахлах сургуульд нэг удаа киног ярьж өгөхөөр бэлдлээ. Биднийг дэмжиж subscribe дараарай. А харин like subscribe дарсан киночтдоо маш их баярлалаа. За энэ бол Хянсу. Тэрээр дээр л хэлт харгас хэрцгий байдлаараа алдартай ахлах сургуульд шилжин очдог. Хянсу доод зиндааны ангид элсэж хамгийн хойно нь энд бүдүүний хажууд суухаар болно. Ер нь бол энэ сургууль хагас цэргийн зохион байгуулалттай. Багш нарын үг энд хуйлал гэсэн үг. Цэргийн дарга нар хүртэл сургуульд хяналтаа тогтоож өөрсдийн гар хөл болсон хүүхдүүдээр сурагч нарыг хяндаг. Хянсу шинэ ангид нэг л дасаж өгөхгүй бай. Уг нь бол манай залуу ирүүл чанга бийтэй, баргийн хүнд дээрлэхгүй байхаар л да. Хянсугийн аав нь эргэн тойрны бүх хүндээ сайн ханддагч, ганц хүүдэл их хатуу ханддаг. Харц буруулаад байлгүй сайн барьж бай. Хянсуг зөвхөн хичээлдээ сайн байж, шин сургуульдаа эхний тавд ор гэж аав нь шаардна. Хянсугийн бүр гичмхий нээлттэй биш байгаа нь ерөөсөө л аавынх нь хүүдээ хатуурхдагаас болсон байх. Нэг өдөр манай даруухан залууг энэ тайрдас шиг нөхөр дээрлэх нь. Бүр татвар үг гэж цүнхийг нь ухаадал. Хянсу үг дуугүй номоо юм шиг харагддагч тайрдсан өдөс бол хэгж өрхнэ. Тайрдас ч шууд цохиод авалгүй л яах вэ? Энэ тайрдас гэдэг байгаа нөхөр их омогтой байгаа нь нэг шалтгаантай. Өөрөө муу сурдгаасаа болоод энэ ангид өлөрсөн хөгшин гар юм байлээ л дээ. Хянсууд жийл гэж унаад гартаа юм байхаар хайж байхад ангийн атаман түүнийг дуугүй болгоно. Бас л атманы өдөс хөөрхөн хэгжүүрхэд авнаа бас ч гэж. Гэхдээ энэ анги атман гих зэвүүн харцтай энэ залуу сургуулдаач, амьдрдаг хороололдооч, сайн зодолддогороо нэртэй учир тайрдас тэр дороо нам болно. Дараа өдөр нь бололтой багш нар болон сэргийн дарга нарын гар хөл болсон хөвгүүдтэй Хянсугийн ангийнхан сагс тоглодог. Ангийн атман гихдэх нөгөө зэвүүн харцтай залуугаас өөр сайн тоглодог хүн байсангүй. Эхэндээ бол манай хэд жинхэнэ шүүрдүүлэн шүү дээ. Энэ үед нөгөө талын атаман мана нэг залууг дээлв дарна. Бүр гемтэй ч гэсэн байдаг. Хянсу шийтгүүлж гсэн байртай сургуулаас гарч ирэхэд ангийн атаман түүнийг өөрийн багтаа оруулна. Гүй тэр, Хянсу манч сайн сагсч юм аа. Сургуулийн атаманы ангийг зэвүүн харцад ангийн овгортойгоо нийлээд будаа болгодог. Хянсу ч энэ алтан боломжийг ашиглан ангидаа нилээн нэр хүндтэй болоод авлаа шүү. За манай гол дүрийн даруухан Хянсу маань сургуулийн нийлээнд ажгүй хүрээлэлтэй болчихлоо. Ангийн атаман зэвүүн харцад наймаачин бүдүүн бөмбөгтэйгээ хуг даруулдаг сөүлдэ нөхөр цэргийн том даргын хүүхэд гих зэрэг ангийн хэдтэй найзууд болноо. Нийлж хоол унд идэж шөнө нууцар ба аранд орно. Юм юм үзжил байна да манай Хянсу чинь. Нэг өглөө нь сургуульдаа явахаар автобусанд суун. Энэ үед Хянсу энэ охиныг хараад л шууд дурлаж ирхэн. Нөгөө охиныг нь дээд ангийн хідэн бүтггүйгээр дээрлэхэд цүнхийг нь булаахад манай Хянсу танилцах боломжийг ашиглан шууд зөрг гарган очдог. Учтраахаа цүнхийг нь эргүүлээд өгч нөгөө зэвүүн харцтай найз нь араас нь ирж залуу зүгээр өгчхөлдөө гэж хэлнэ. Нөгөө хідэн зүгээр суулсангүй ээ. Энэ үед харин зэвүүн харцтай атаман дээд ангийнхаа хидийг ганцаараа будаа болгоно. Тэгэд автобус зогсох үед Хянсу хөөрхөн охины гараас атхан нөгөө хидийнхээ урд орж зүхтэй хар шийдлээ. Нөгөө хөөрхөн охинтойгоо нуугдчихсан байж байтал хулгана гай болно. Охин ч хулганаас айж дээд ангийнханд баригдана. За яг дилб нүдүүллээ гэж бодтол зэвүүн харцтай атаман маань араас нь нөгөө хоёрыг цөм цохиж унагдаг. Охин баярлснаа илэрхийлэн манай хэдийг сайхан хоолоор дайлна. Энэ нэр Хянсуг яа айтаа байц. Хитэрхий дарах юм да хөөрхий. Охин тойч айтаахан үг сольж чадахгүй. Харин зэвүүн харцтай атаман бол шууд л найр харгас сэдэн. Та хоёр төрүүлээд явж ба гэд хөөрхөн охинтой хамт яваад өгнө. Араас нь манай Хянсу бүдүүнтэйгээ хамт автобусанд хачин царайлаад л харин. Ер нь тэгээд санаачлаггүй даруухан байх нь дэмич мата. Тийм ээ манайхан. Маргааш нь Хянсу атаманаас нөгөө охины талаар тойруугаар юм асуув. Та хоёр яасан хэл ама олцож чадсан уу гэж мэгэдэл.
Харин энэ үед өчигдрийн зодуулдаг дээд ангийнхан ирж, манай хоёрыг ангитай хүчээр авчирна. Самбрын урд хид хідэн удаа цохиулсныхаа дараа зөвүүн харцтай атаман бол твтсэнгүй. Нёгийгэ үзчихлээ гэд бүгдтэй зодолтно. Энэ үед манай Хёнсу харин мужиг цан гаргаж цуг зодолтдөг. Чаддсан бол дайраа дэр зүгээр хид цохиулаад болох байсан юм а. Нэрэнт мөө эднэрт нэг л зодуулвал сургууль дээр хинч биш болно гэсэн үг. Энэ нэр баахан зодуулсан хэрийг шийтгээд бүр дээрээс нь захирлан ээжийг нь дуудаж энтер. Ихэс сонь сургууль байгаа биз. За тэр яах вэ? Манай зөвүүн харцтай атаманы ээж нь кино жүжигч юм байна л та. Хүнийг ирж аваад явахад сургуулийн хүүхдүүд ээжийг нь таних байдаг. Харин манай атаман ээжийнхээ талаар ярих нэг их дурггүй. Бас л гэр бүлийнхээ асуудал тайл гэсэн үг. Дараа өдөр нь Хёнсу хөөрхөхний талаар атаманаас асуунаа. Энэ үед харин нааштай мэдээ сонсон шүү дээ. Тэр өдөр нөгөө охин нь атаманыг тоогоогүй, бүр харьцаачгүй гэрлүүгээ орчихсон гэдэг. Үүнийг мэдээд Хёнсу дурлсан охин автобусанд суухаас нэхлээд дагсаар сургууль дээр нь очино. Энэ тэндээс нууцаар харахаас арай өөр юм хийлдэ бороо гэд хэлчихмээр л байна. Яг энэ үгийг манай хүн сонссноо гэлтэй. Гадаа бороо орж байхад шүгэр авчираад түүнийгээ хүлээдэг. Тэгэд гараад ирэхэд нь шууд яваад очихгүй баг өөрөө цухтаана гэж ийм ичимхий байх гэж. Харин энэ үед хөөрхөн охин өөрөө шүхэрд орно ороод ирдэг. Баг манай хүнээс илүү санаачлагтай байгаа биз? Хянсууч хэсэг зур краштайгаа юм ярьж авас түүнд гитартай дуулж өгнө гэд амлчихдаг. Тэгэд гертэн дөхөж ирээд краштаа шүхрээ өгөөд өөрөө бороон дунд гүйсээр харин. За бас л овоо штэ те. Бас муугүй сэтгэлтэй гэдгээ харуулаад авлаа манай Хянсу. Амлалтаа биелүүлэх гээд өдөр шөнөгүй гитар сурахаар шийдлээ. Хичээл дээр хүртэл гитараа давтсаар л. Нэрэ өчигдөр яагаад хичээл дээр ирээгүй юм бэ? Жаахан би өвдөдөө. Гараа явчихсан. Дахиад зодолтой юу? Юуны чинь зодолдох гэж? Манай хоёр ингэж ярилцсаж байхад нөгөө наймаачин бүдүмч нь ангийн хүүхдүүдэд насан туршигчдын сэтгүүл зарж байдаг. Атман булаагад автал гай тарж түүнийг нь багш харчихна. Юу болоод байна? Наад үзэж байгаа юм аваа дэр. Атаман багшийн өдөөс хэгжүүрхэж байгаад хинийх нь наадах чинь гэж асуухад нь бүдүүнийгээ заагаад өгчөгдөг. Энэ цагаас эхлээд нөгөө бүдүүн маань атаман найздаа өс санж эхэлнэ. Атаман араас нь эргэт нь юм ярихгүй яваад өгч байгаа юм чинь. Нэлээн гомдож хөөрхий. Очоод уучлалтгүй. Тэрний их мөн бидтэй. Өө нэрэ мартчихж. Маа энэ шүхрээ ав. Өнжөөтэй нэг дугуланд явдаг гэлөө. Чамд шүхрээ зээлдүүлсэнд баярлалаа гэж хэлүүлсэн шүү. Өнжөөтэй уулзсан юм уу? Би юу гэж бууж өгөх вэ дээ? Гараа яагаад ингэсэн гэж мэдэх үү? Жаахан үзүүлбэр үзүүлсэн юм аа. Ийм юмхтэй анхудаал харж байна. Хэдэн өдөр дагаж гүйсэн гэж бодож байна. Эртээдийн борооноор гэрийнх нь гадаа хүлээгээд л байсан. Гэтэл нэг цагийн үед гарч ирдэг юм байна. Тэгэхэр нь сайхан боломжгүй гэж бодоод хамаг хүчээрээ хан цохиод авсан. Царай нь яаж хөөрснэг чи харсан ч болоосаа. Удсангүй альчуур авчирээд боож өгсөн. Боломжийг ашиглаад жинтэй гурван үг хэлээд авсан шүү. Нөгөө чиний төлөө үхсэн ч яах вэ гэд хэлчихсэн. Ээ хөөрхий, манай атаман аль хэдийн Хёнсугийн крашиг найрчсан байдаг. Хёнсуд сэтгэл санаагаар унчилгүй л яах вэ хөөрхий минь. За ингээд хэдэн өдрийн дараа краштайгаа уулздагч аль хэдийн атаманы найз охин болчихсон байх нь тэр. Манай Хёнсу бүр нэг хямарчихсан өнжүүгийн найзыг нь тоож харж байгаа юм байхгүй. Эмор одол гараад явчихна. Нэг өдөр атаман Хёнсу хоёр хичээлдээ арай хийж амжиж ирлээ. Тэгээд атаман бүдүүнийг дуудсан чинь өөдөөс нь амар пэдгэр байдаг. Хёнсу гайхад асуусан чинь сургуулийн атаманы бүлэгт орсон гэж хэлдэг. Том артай болчиход ингэсэн юм байна л да. Хёнсу ангитай яваад ортол нөгөө тайрдас чинь сургуулийн атаманд мөрийтэй тоглож байгаад баригдаад балбуулж байдаг. Хёнсу эхлээд түүнийг өмөрч хэдийн юм хэлнэ. Чи одоо хий юм бэ? Жижүүр сурагч гэхэрэл бусдыгаа дээрлэх болдго юм уу? Юу гэнэ? Гөлөг чинь. Энэ үед зөвүүн харцтай анги атаман орч ирнэ. Энэ нэрээ сургуулийн атаманд нэг үзчих юм уу? Гэсэн чинь нөгөөх нь дараа болъё гэд яваад өгчихдэг. Зөвүүн харцтай анги атаманч бас л эвгүй гарав штэ. Сургуулийн атаман хүртэл түүнээс айж байна гэж боддоо. Дараа нэг өдөр нь Хянсуг харж байхад өнжүү ангийн атаманд хаягдна. Нэг ёсондоо ангийн атаман өөрийг нь дураар нь байлгахгүй байна гэж хэлээд өнжүүгээс салдаг. За одоо л нэг Хянсу боломжийг ашиглах нь дээ.
өнжиг ганцаараа дээвэр дээр байхад нь сэтгэлийг нь засах гэж хэдэн үг хэлнэ манайхан. Араас нь зэвүүн харцтай атамаа ирж зогсоод дараагийн хэсэг рүү шилждэг. Манай хянсу охин гэж явсаар байгаад сурлага нь 20% буурчсан байх нь тэр. Багштай нэг сайн загнуулж авнаа. Уг нь анх орж ирэхдээ сурлагадаа сайн л байсан. Одоо яаж чад хэдэг байна гэдэл. Толгоор нь номор нэг сайн дэлсдэг. Гүтгээд охин гээд гүгэд байхар чинь сурлага нь муудалгүй явах дээ. Оройн өнжүү хянсуг уушин газарт дуудаж уулздаг. Энэ өнжүү атамаанд хаягдчихад хянсуутай уулзаж тайвширч байгаа бололтой шүү. Хэсэг зуур манай хоёр юм ярьж байтал өнжүү атамааны бэлгэлсэн үзгийг хянсууд өгдөг. Тэгэд түүнд дамжуулаад өгч хөрэй гэж гуй. Энэ одоо яасан даварцсан өнжүү вэ? Хянсуу удалгүй өнжүүг хөргөж өгнө. Тэгэд гертэ ирээд өнжүүгийн байнга сонсдог FM-лүү захитал бичиж түүнд сэтгэлээ илчилнэ. Зүг зүгээр байсан зүрх сэтгэлийг яаж чи ингэж өөрчилж чадваа гэдэл. Гоо шт. Чи бас л гоё аргаар сэтгэлээ илчилж шүү. Маргааш энэ сургууль дээр атаманы үзгийг хэд хоног бодсны эцэст чамд өгөхөр шийдлээгээд гарт нүгэн. Атама хэрэггүй чи ав гэж хянсууд хэлээд өнжүүгийн талар жаахан хуншгүй зүйл үргэлжлүүлэн хэлдэг. Хянсу хайртай өхнөө муу хэлүүлж чадсангүй. Атамантай зодолтно. Гэхдээ бас л сансныг бодвол дайжгүй үзэн шүү. Ан ман гэх юм уу дабраг. Энэ харуул хоёуланг нь нэг өрөөнд оруулж хагаад нүгдэж гарна. Яахаараа ингэж хүүхдүүдийг дураараа зоддөг байна. Бүүр нэг хогийн сургуулга гойц. Оройн хянсу радио сонсож байхад өнжүү хариу ирүүлсэн байдаг. Түүнийг сонсоод хянсу өнжүү рүү хар хурдаараа очиж түүнтэй уулзсан. Тэгэд галт хэрэгэр зугалах уу гэж асуугаад дараа амралтын өдөр гитартаа дуулж өгөх амлалтаа биелүүлэхэр болдог. Манай хүн гитараа сайн бэлдэж байгаад болцоонд явнаа. Хэсэг зугаалч юм ярьж байгаад завин дээр дуугаа дуулж өгнө. Бас нэг жаахан ичээстэй. Өөрхөн гитар зааж өгөх гэж байгаад нэг үнсээ давнаа. За бараг л манай хоёр үерхчихлээ шүү. Сургууль дээрх үзэгдэл гарах үед ангийн атаман бүдүүнийг бусдад янз бүрийн зураг зарха болгиж хэлдэг. Бүдүүн чих пэдгэр байжгаад гарч яваад эргэж ирэхдээ атаманы өдөс хүчил цацдаг. Азар атаман бултаж бүдүүнийг хэмхэртэл нүднэ. Бас бүдүүн мөчгөө өгсөнгөө гуйыг нь шүвгөр зоочихдаг. Гүнийг бодлын бас хүнийг дээрлэхэд хар найз байсан ч хамаагүй өс санах юм да. Ер нь энийг үзэж байгаа хүүхдүүддээ гэж хэлэхэд бусдыг битгий дээрлэхээрээ дээрлэхэд дэлгэрэх ёсгүй шүү дээ. Зүүн харцтай атаман гуяа боож байхад бүдүүн араа дагуулж ирдэг. Нөгөөх нь манай энэ атаманы ээжийг янз янзаар хилж байгаад дээвэр дээр гарч нёгийгээ үзэхэр болно. Ядаж байхад гуй руугаа юм зоолгочихсон байдаг. За за ингээд хоёр атаман дээвэр дээр халц тулна. Манай зүүн харцтай залуу ихэндээ бол бялаг нүднө. Даан шүүрхий гансаардаж хажуугаас яг шүгдүүлсэн гуй руугаа өшөглүүлснээс болоод зодуулчихдаг. Нөгөө хитэн гэж өөдхүү гарууд байгаа биз? Тойлдож энэ төр. Хянсу найзыгаа төссөөр ангид оруулж өгдөг. Хичээл завсарласны дараа ангийн атаман шууд л гараад явчихна. Тэр цагаас эхэлж ангийн атаман сургууль дээрээ ирдэггүй. Нэг өдөр бүдүүн залуутай манай хянсу юм ярьж байгаад атаман найзынхаа тухай сонсон. Нөгөө зэвүүн царайд атаман найз нь үнжүүг аваад ор сургуй зухтажчихсан байх нь тэр. Хянсу гутарсандаа ухаанаа алдалгүй л яах вэ? Юу ч хийлгүй. Хичээл сурлагтаа муудаад ядаж байхад аав нь тэрийг нь мэдчихэд ганц хүүгээ ойлгохгүй. Харин Хянсу аавыгаа загнах үед нь өөдөөс нь хэрэлдэж байгаад аавдаа зодуулдаг. Гэцүүч юм аа. Манай хүн нилэн юм орсны эцэст арай гэж нэг юм хичээлдээ явж байлаа. Тэдний анги атаманыгаа явснаас хойш сургуулийн атаманы гарт орчихсон байдаг. Нөгөөдөх атаман чинь бүр ангийнхын хүүхдүүдийг өөр өрөөнд оруулж зоддөг болчихож. Сургуулийнх нь коридороор хүртэл хянсуг зүгээр явуулдаггүй. Энэ үед манай хянсу нэг зорилго өөртөө тавина. Сургуулийн атаманыг бялав нүдэх зорилго. Тэгэд өдөр бүр бүрслэгийн тулааны номнуудыг уншиж, бэлтгэл сургуультай аавынхаа тулааны заланд хийж эхэлдэг. Олон мончог худалдаж авч бэлтгэл хийсээр өдрөөс өдөрт сайжирсаар байлаа. Уугийн бие хаа сайтай хянсу улам чангарч, чи сая юу гэсэн бэ?
хоёлаа нэг үзчих юм уу? Дээвэр дээр гараа тэр гэж төлтөө хүртэл ажиллана. Манай хүнд Мончог асуудалгүй болжээ. Зяа зяа, жинхэнэ эвгүй өөрчлөлт үзүүлэх нь дээ. Нэг өдөр шийдсэн байдалтай Хянсу сургуульд ирээ ирлээ. Ангийнхан хүүхдүүд сургуулийн атаманы дээрээс сүү цацчихын тэр. Нөгөөдөгч нь орж ирээд ангиар нэг том дугуурч манай бүдүүнийг хүртэл зодно. Харин энэ үед Хянсу. Ой, мөг өлөг минь. Чи тийм сайн зодолтдгийн бол дээвэр дээр гараад ир. Чадахгүй новшнууд нь оролцоод хэрэггүй шүү гэж хэлдэг. Сургуулийн атаманы инээд нь хүрнэ. Дээшээ гарч явахдаа ой, хүн амтны элэг дог болоогүй дээрэ. Хурдан эвлэрвэл эвлэр гэж хэлнэ. Харин Хянсу араас шууд Мончоко гаргаж ирээд тулааныг шууд эхлүүлнэ. Ганцаараа бэлтгэл хийсэн хэрэг гарах шиг боллоо. Атманыг сэхэл ахуулахгүй болбож өгнө. Харин байдал эвгүйцсэнийг мэдсэн атманы найзууд нь Хянсугийг пойлдохоор гиндүүлж орж ирнэ. Гэхдээ манай хүн бүгдийг нь бялв нүддэг. Бараг сургуулийн бүх хүүхдүүдийг араасаа дагуулсан баатарлагаар алхаж явахад нь цэргийн дарга болон багш нар гарч ирнэ. Нөгөөдөл нь Хянсуг барих гэсэн боловч манай хүн Мончокоро цонхнуудыг нь хаг цохоод өөдөөс нь шидэж солонгосын сургуулиудыг хараал идэг гэж хэлнэ. Тэгээд шууд атаман найзтайгаа адилхан сургуулаа хайж явна. Нэрээ ийм хогийн сургуулаас юу ч хүсэх үедээ. За ингээд аав нь эмлэгт Хянсуг дагуулж очиж нөгөө хідээ ээж аваас нь уучлалтгүй юм. Хянсугийн аав хатуу ширүүн хүн боловч энэ удаа хүүдээ хатуурхсангүй. Гэхдээ тийм ээ. Заавал ахлах сургуулаа төгсөж байж их сургуульд орох ёстой юм уу гэж хэлнэ. Нэг жилийн дараа Хянсу сургуультанд сууж аваад ангийнхаа бүдүүнтэй таарна. Тэгэд бүдүүнээс Үнжүү хотод ирчихсэн байгаа тухай сонсдог. Манай хүн тэгэд Үнжүүг хайж очноо. Автобусын түүнтэй таарад хэсэг яриа өрнүүлсэний дараа салдаг. Нэг чухал юм ч ярьдгүн дөө. Одоо болтол ямар ч байсан Хянсу хайртай л юм байна. Киноны төгсгөлд Хянсу бүдүүнтэй хамт Чаки Чаны Согтуу Мастрын кино үзэхээр болно. Ингээд манай хоёр кино театрын гадна хөвжилдэж байгаагаар кино маань дуусдаг. Биднийг сонссон танд маш их баярлалаа. Биднийг дэмжиж subscribe дараарай. Дараагийн киногаар уулзацгаая. Киночд.